Энэ чихэр биш үү? Манай гэрт шинэ жилээс хойш байгаа. Тэгэхээр нэг бараг л 2 сар орчим манай гэрт байгаа гэсэн үг. Тэгээ яг уншаад үзэнгүүт dark chocolate chewy toffee гэж байгаа байхгүй юу? Яг миний хоёр дуртай зүйл. Гэхдээ би энэ чихрийг миний галгооны шүүгэнд байгаа гэдгийг ингээд мартаад идэг. Гэхдээ 2 жилийн өмнө биш үү? Энэ чихэр миний гэрт бараг 7 хоноггүй байх байсан. Яагаад вэ гэхээр би хоолны донтой байсан. Турах, эрүүл хооллох, хэвийн хэмжээнд идэх гэдэг чинь ер нь бол айгүй энгийн зүйл шүү дээ. Гэхдээ над шиг зарим хүмүүст айгүй энгийн биш. Эрүүл тэгээ гоё юм галбарлаг биетэй байхын тулд хэдүүлээ яг юу хийх ёстойгоо мэдэн тийм үү? Зүгээр л хамгийн чухал зүйл нь хооллолт, хэвийн хэмжээнд бас эрүүл хооллох тийм үү? Хоёрдугаарт дасгал хөдөлгөөн байж болно. Ийм энгийн. Гэхдээ яг үндэ амар комплекс. Энэ бичлэгээр би яаж тэр хэтрүүлж иддэг зуршлаасаа буюу хоолны донтолтоосоо салсан бэ гэдгээ тайлбарлаж өгье. Би энэ сэдвээр хэд хэдэн бичлэг хийж магадгүй. Гэхдээ яг энэ бичлэгээр та хэдтэй 5 арга хэлж өгье. Энэ 5 аргыг ярьж эхлэхээс өмнө би яг өөрийнхөө яаж энэ хоолтой айгүй эрүүл бус харилцаатай болсон юм бэ гэдэг түүхээ ярьж өгье. За энэ түүхийг сонирхгүй байгаа хүмүүс нь ийшээгээ skip хийчих. Бодоод ахад би ер нь 14-өөс 22 нас хүртлээр хоол гэдэг зүйлээс ямар нэгэн байдлаар хамааралтай амьдэрсэн байгаа хгүй юу. Хамгийн анх би 14 настайдаа нэг юм айгүй эрүүл бус дэглэм барьж эхэлсэн. За тэр үед нэлээд хурдан хугацааны турш маш их жин хайж исэн. Гэхдээ айгүй бие өвдөд болж исэн баггүй юу. Хамгийн анхны дэглэм барьсан энэ үеэс хойшоо ер нь бол дэглэм гэж нэх бодоогүй. Гэхдээ би 15 наснда ийм зүрхний хагалгаанд орж исэн баггүй юу. Зүрхний хагалгаанд орсны дараа хөдөлгөөнөө хязгаарлах ёстой. 13, 14 наснда болвол айгүй идэвхтэй тоглодог байсан байхгүй юу? Хөдөлгөөн намайг миний хэвийн жинд байлгадаг байсныг би ерөөсөө мдээгүй. Тэгээд хөдөлгөөнөө хориод эхэлсэн чинь би айгүй хурдтай жин нэмсэн. Ер нь бол 6 сарын дотор би бараг 10 кг нэмсэн. 9-р билүү 10-р ангийн охин тийм богинохон хугацааны дотор 10 кг нэмж гин гэд төсөөлдөө. Сэтгэл санаанд амар хүн дээр туссан. За тэгээд яг тэр үеэс хойш би дэглэм барьж эхэлсэн. Бас хоолоор сэтгэл хөдлөлөө зохицуулж эхэлсэн. За тэгэхээр нэг 15, 16 настай байхад миний өдөр яаж харагдах вэ гэхээр би өглөөс ирээд дэглэм барьж эхэлнэ. Яагаад вэ гэхээр би айгүй таргалсан байгаа. Турхын тулд дэглэм барьж эхэлнэ тийм үү? Өглөөс ирээл би идэх тэр зүйлээ ингээд хязгаарлаад эхэлнэ. Өдөр боллоо, за магадгүй орой боллоо. Тэнгүүд надад маш их ийм сөрөг сэтгэл хөдлөл хуримтлагдсан байгаа. Маш их стресстэй байсан. Мэдээж өсвөр насны хүүхэд тийм үү? Маш их стресстэй. Бас маш их өлссөн байсан учраас би идэн гэж төлөвлөөгүй байсан зүйлээ идчихнэ. Миний толгойн дотор биш үү? Төлөвлөөгүй зүйлээ идэх юм бол миний тэр өдөр төгс биш гэсэн үг. Миний тэр өдөр сэвтцэн гэсэн үг. Тэгэхээр нэгэнд төгс биш болсон, нэгэнд сэвтцэн өдөр юм чинь би тухайн өдөр бүр өөрийгөө гаргуунд нь хаяна. Зандаа таарлцсан бүх юм болгоныг идэн нам руу орж болох боломжтой. Юу л айн бүгдийг нь идэн. Гэтэ хизээ зогсох вэ гэвэл яг 12 цаг тэг минутанд. Яагаад вэ гэхээр 12 цаг тэг минут буюу шүн дүнд болчвол эн чинь маргааш гэсэн үг шүү дээ. Маргааш би төгс байх ёстой. Маргааш зөвхөн төлөвлөсөн зүйлээ идэх ёстой. Тэгээл маргааш нь боллоо, би хоолоо сойж эхэллээ. Оройн би маш их хөлслөө, маш их стрессцэн байлаа. Хэтрүүлж идэнэ. За нэг иймэрхүү чөтгөрийн тойрогт ороод яваал гэсэн. Гэхдээ энэ чөтгөрийн тойрог биш үү? 8 жилийн турш миний амьдралд өдөр болгон тохиолдсон гэсэн үг биш. Заримдаа миний сэтгэл санаа гайгүй байвал, миний нөхцөл байдал арай таатай байвал ер нь гайгүй болчдөг байсан. Гэхдээ л 8 жилийн турш энэ чөтгөрийн тойрог миний амьдралаас хизээч бүр мөсөн гараагүй. За тэгээд 10 жилээ төгслөө. 17, 18 наснд би ер нь бол арай гайгүй байсан. Энэ чөтгөрийн тойрог миний амьдралыг удирдаггүй байсан. Гэхдээ би их сургууль руу унгар руу явсан байхгүй юу. Тэгэхэд энэ чөтгөрийн тойрог дахиад гарч ирсэн. Чөтгөрийн тойрог гэхээр би яг юу хэлээд байна гэхээр миний энэ сэтгэл дотор зөрчилдөөд байсан 2 хүсэл байхгүй юу. Нэг хүсэл нь юу вэ гэхээр би айгүй туранхай байхыг хүсээд байна. Энэ хүслийн цаана яг ямар үзэл бодол байгаа вэ гэхээр би туранхай байж иж өөрийгөө хайрлана. Би туранхай байж иж бусд хүмүүс намайг хайрлана. Би туранхай байж иж гоё амьдрна гэсэн ийм үзэл бодол байгаа даа байхгүй юу. Энэ туранхай байх хүслээс гадна би хоол идчихэж миний сэтгэл санаа тайвширна гэсэн ийм хоолоор сэтгэл санаагаа тайвшруулах тийм хүсэл байгаадсан байхгүй юу. Тэгэхээр энэ хоёр айгүй ингээ эсрэгцээд байгааз.
Тэгэхээр энийг би чөтгөрийн тойрог гэж хэлээд байгаа. Энэ туранхай байх хүсэл намайг дэглэн бариулаад байна. Харин хоолоор сэтгэл санаагаа тайвшруулах тэр хүсэл намайг хэтрүүлж идэхэд хүргээд байна. Тэгэхээр хоол ер нь бол миний амьдралыг удирдах байгаа. За тэгээд их сургуульд ороод Монгол улсаас Унгар улс руу ганцаараа нүүгээд эхэндээ ер нь бол зүгээрсэн. Яагаад вэ гэвэл маш олон зүйл намайг сатааруулж байна тийм үү. Гэхдээ 2 дугаар курсээс эхлээд миний сэтгэл зүй жоохон дороотож эхэлсэн. Би сэтгэл готрол гэдэг зүйлийг 2 дугаар курстэй хамгийн анх мэдэрч ирсэн. Би жоохон байхдаа ингээл depression, anxiety гэдэг үгнүүдийг ер нь нэлээд сонсон штэ. Тэнгүүд зүгээр л гунигтай байхыг яриад байгаа юм бах та. Зүгээр л ингээд жоохон сандрахыг яриад байгаа юм бах та. Яг юун тийм амар сүртэй байдаг байна. Юу амар dramatic юм бэ гэж би тэр хүмүүсийг хардаг байсан хгүй юу. Тэгсэн чинь би хамгийн анх сэтгэл готрол гэдэг зүйлийг өөр дээрээ мэдрээд эхэлсэн. Өрөөнөөсөө гармааргүй, хинтээ жуулзмааргүй, юу ч хиймээргүй, амьдрал ямар ч утга учиргүй санагдаж эхэлнэ. Сэтгэл готрол буюу depression гэдэг энэ зүйл нь штэ. Миний хоолтой эрүүл биш харилцаатай байхад бас айгүй их нөлөөлж исэн. Сэтгэл готрлаасаа гарч исэн тухай өөр бичлэгэн дээрээ ярих гэж бодож байна. За миний сэтгэл санаа дороотож эхлэнгүүт миний хоолтой харилцах тэр харилцаа бас дороотож эхэлдэг. Юу гэсэн үг вэ гэхээр би хэтрүүлж идэж эхэлнэ. Бас би хоолоо сойх гэж хичээж эхлэн гэсэн үг. 4-р курст ороход энэ чөтгөрийн тойрог бүр хамгийн дээд зэгтээ тулцсан байсан. Яг энэ үеэр яадаг байсан бэ гэвэл өлсөөгүй идээд, гуниглаад, уйдаад, стрессдээд, ганцаардаад, хин нэгэнд дуурлаад, ер нь ямар нэгэн таагүй сэтгэл хөдлөл гарч ирвэл иддэг байсан гэсэн үг. Ямар нэгэн гоё снак идэр надад байвал би бүр тэр дорн дуусгана. Миний хөрөгчөнд байна штэ. Хизээч гоё идэх юм байж чаддаггүй. Яагаад вэ гэвэл тэр дороо дуусгачдаг байсан. Ийм чихэр авбал би тэр дороо нэг 2 3 эсвэл за хамгийн холдоо нэг 7 хоногийн дотор дуусгачнаа гэдгийг мэддэг болохоор угаасаа автдаггүй байсан. Би 4-р курстэй ресторанд ажилладаг байсан байхгүй юу? Тэр үед тэгээд манай галтгооныхон надаа ингээд хоол өгөө явуулцдаг. Chicken shawarma, baklava, cheese sambusa гэдэг бүр амар гоё амттай ингээд хоол өгөө явуулцдаг байхгүй юу? За баг 2 моёр хайрцгийг өгөөд явуулчихна. Тэнгүүд би гэртээ харж явах замдаа тэр юмнуудыг идэхэд бүр ингээд догтлоод идэг байсан. Гэхдээ би аль хэдийн орой хоолоо идсэн байгаа тийм үү? Би ерөөсөө үлсгүй байгаа. Цаг нэг 11 эсвэл 12 цаг болж байгаа байхгүй юу? Бүр шөнийн. Гэртээ очиж усанд ороод унтахаа бодохгүй энэ юмыг идэхээ боддог байсан. Би тэгээд 3 roommate-тэй байсан. Манай roommate-ууд дандаа ингээд амралтын өдрөөр хөдөө гэрлүүгээ ч юм уу эсвэл найз залуугийнх руугаа явцдаг байсан. Тэнгүүт хэрвээ надад идэх юм байхгүй байвал би roommate-уудынхаа идэх юмнаас хулгайлдаг байсан. Гэхдээ мэдээж буцаагаад дараа нь маргааш нь нөхөд тавина л та. Гэхдээ амар уустай хулгайлна гэхээр заримдаа шүн ингээл хэтрүүлж идэхийг хүснэ. Тэнгүүтээ би бүр гараад гүйдэг байсан. Дэлгүүрлөө бүр гүйдэг байсан. Тэгэл тэр идэх юм авчаад буцаад харихтаа бас гүн. Яагаад вэ гэхээр би энэ зүйлийг гэртээ очиод орондоо хөвтөөд цуурлаа тавиад хөвтөнгөө идэхээ бүр ингээд тиссэн ядан хүлээгээд байгаа учраас. Зүйлдээ бүр юм заавал амттай юм хэтрүүлж идэх албагүй болсон. Одоо жишээ нь би ингээл амар өөртөө гутраал, өөрөөсөө хичээл, өөрийгөө зүхээл гэртээ байж байхдаа би бүр ингээл гараал дэлгүүр гарч идэх юм авахыг хүсэхгүй тийм үү. Тийм учраас би гэртээ байгаа юмаа хэтрүүлж иддэг байсан. Энэ байгаа юм нь өндөг, төмс, хуурай талах. Тэгэл хэтрүүлж идсний маргааш нь бүр үнэхээр амьдрах хүсэлгүй болчдөг. Сургуульдаа явмааргүй, ажилдаа явмааргүй, зүгээр л өдөржингөө ингээл орондоо хитмээр санагдана. Өдөр болгон би яаж болох уу? Яаж ингэж амьдрахаа болох уу? Тэ хоолноос хамааралтай амьдрахаа яаж болох вэ гэл би бүр байнга боддог байсан. Тэгээд алдаж онсны эцэст хэтрүүлж идэхээ болж чадсан. Надад бол ярих маш олон зүйл байна. Гэхдээ өнөөдөр 5 зүйлийг л хэлж өгье. Нэгдүгээрт би яасан бэ гэхээр хоолыг харах өнцөг, хоолны тухай бодох тэр итгэл үнэмшлээ өөрчилсөн. Хоолны үүрэг юу вэ гэвэл хүнийг цатгах, хүнд энерги өгөх. Өөр ямар ч асуудлыг шийдэхгүй, чиний стрессийг шийдэхгүй, чиний амьдралын ямар нэгэн асуудлыг шийдэхгүй, чиний уйдаг гаргахгүй, чамайг ганцаардахыг чинь болиулахгүй, хоолоор шийдэх боломжгүй зүйлийг шийдэх гээд ингээд оролдоод байвал бүр их асуудал үүснэ. Жишээ нь би хоолоор стрессээ тайлах гээд байна гэж бодъё тийм үү. Тэгвэл магадгүй би амар их зармин гэдлээ. Тэнгүүд зармин гэдсний дараа миний стресс буцаал ирнэ. Яагаад вэ гэхээр би стрессээ гаргах зүйл хийгээгүй зүгээр л юм идсэн учраас. Хоол хүний амьдралын бүр маш жижиг хэсэг.
Бид нар штэ өөрсдийнхөө хүрээлэл, найз нөхөд, гэр бүл, өөрийнхөө хүсэл сонирхол, мөрөөдөл, зорилгодоо хангалттай анхаарал өгөхгүй байвал бид нар энэ зүйлсээс авч болох байсан таашаалаа хоолноос хайж эхэлнэ. Ямар ч зүйлийг идээд эрүүл байх боломжтой. Гэхдээ зүгээр л хэмжээг нь тааруулах ёстой. Амар эрүүл хоолыг би хэтрүүлж идсэн ч гэсэндээ эн чинь хортой. Гэхдээ одоо жишээ нь чихэр, шоколад, заримгийг би зохих хэмжээнд нь идвэл эн чинь яг үндэ эрүүл. Хоолны тал дээр биш дээ. Төгс гэсэн ойлголт бүр хизээж байхгүй. Чамд өөрт чинь зайлшгүй шаардлагатай тэр шин жижилийг чи өөртөө авч иж хэтрүүлж идэхээс сэргийлнэ. Турхын тулд ингээл хоолоо сойно гэж ярьдаг штэ. Гэхдээ хоолоо сойхдоо хэдүүлээ бас өөртөө авах ёстой байсан тэр шин жижилийг ингээд багасгаад идэг. Өөртөө хангалттай шин жижилийг авангаа турах боломжтой. Эрүүл хоол идэх тусам эрүүл хоолнд дуртай болдог. Эрүүл биш хоол идэх тусам эрүүл биш хоолнд дуртай болдог. Яаж жингээ хассан яг тэр замаараа чи жингээ барина. Хэрвээ чи амар хэцүү зовж жингээ хассан бол тэр жингээ барихын тулд бас маш их заавна гэсэн үг. Харин эрүүлэр өөртөө амархан байдлаар жингээ хайсан бол тэр жингээ барих бас чамд амархан байна гэсэн үг. За хоёрдугаарт бясалгал. За сэтгэл хөдлөлөөрөө идэх нь штэ дадал болчдөг. За энэ юу гэсэн үг вэ гэхээр хэдүүлээ ямар нэгэн awareness буюу ухамсар байхгүйгээр энэ дадлыг хийдэг болчдөг гэсэн үг. Энэ дадлыг хаяхын тулд ухамсар буюу awareness гэдэг зүйлээ нэмэгдүүлэх ёстой гэсэн үг. Хэтрүүлж идэх гэдэг чинь шүү дээ. Хүний сэтгэл хөдлөлтөй бүр 100% холбоотой байдаг. Яг тэр хэтрүүлж идэх хүсэл төрөөд байгаа яг тэр үед хийж болох бясалгал зааж өгье. Нэгдүгürt нүдэн айнаад 1-ээс 10-ын хооронд хэр их өлсөж байгаагаа үнэлнэ. Хоёрт нь яг одоо өөрт чинь төрж байгаа тэр сэтгэл хөдлөлийг үгээр илэрхийлнэ. Ингэж харагдаж болно. Миний өлсөх мэдрэмж 10-аас 2. Гэхдээ би яг одоо хэтрүүлж маш ихээр идмээр байна. Яагаад вэ гэхээр надад маш их ганцаардах мэдрэмж төрж байна. Тэгээд ганцаардж байгаа учраас миний цээж хоосон оргиж байна. Энэ дасгалыг хийчвэл чиний тэр хоолны дуршил яг өлснөөс болоод байна уу? Эсвэл зүгээр сэтгэл хөдлөлөөс чинь болоод байна уу гэдгээ анзаарч сурна гэсэн үг. За энэний дараа бясалгаж болно. За бясалгалыг ер нь хамгийн энгийнээр тайлбарлах юм бол нүдэн айнаад амьсгал дээрээ төвлөрөх. Амьсгал чинь яаж орж гарч ийн, амьсгалах тоолонд чинь чиний бие бас яаж хөдөлж ийн, бас амьсгалын үе шатууд яг яаж болж өрнөж ийн гэдгийг анзаарна гэсэн үг. Бясалгал хийж явах үед чинь чиний дотор бүр бүх таагүй мэдрэмжүүд чинь ингээд гарч ирнэ. Гарч ирэхэд нь зүгээр л анзаар. Тэгээл амьсгал дээрээ ингээд төвлөрөөл байна. Ингээд таагүй мэдрэмж төрөх болгондоо тэр таагүй мэдрэмжээ хүлээж аваад амьсгал дээрээ төвлөрөөд ангууд тэр мэдрэмж чинь угаасаа бүдгэрчин. Бясалгал хийснээр яах вэ гэвэл нэгдүгээрт сэтгэл хөдлөлтөөгөө хамт байж сурдаг. Заавал ямар нэгэн үйлдэл хийхгүйгээр сэтгэл хөдлөлөө зүгээр л хүлээн зөвшөөрчдөг. Хоёрт нь ямар ч таагүй мэдрэмж тийм амар зүйл биш гэдгийг ойлгуулдаг. Заавал тэр мэдрэмжээс өөрийгөө сатааруулах албагүй ингээл чихэр, снэк, шоколад авах шаардлагагүй гэдгийг ойлгоно гэсэн үг. Гуравт нь өлсөх мэдрэмж болон тэр таагүй сэтгэл хөдлөлөө хооронд нь ялгаж салгаж чаддаг болно. Дөрөвт нь бүх сэтгэл хөдлөл төр зуурих гэдгийг ойлгодог. Тэгэхээр тэр таагүй мэдрэмжийг явуулахын тулд юу ч хийх шаардлагагүй. Зүгээр л мэдрэх ёстой. За эхэндээ бясалгал хийх мэдээж бүр амар хэцүү санагдана. Гэхдээ бууж өгч болохгүй 1 минут, 2 минут хийж эхэл. За ингээд хийгээл ах тусам илүү амархан болоо л байна. За тэнгүүд минутаа ингээд нэмэл 30 минут хийдэг болчих. Тэгэл хангалттай. 3 дахь арга нь гоё мэдрэмж төрүүлдэг тэр зүйлсээ жагсааж бичих. Идэх үйлдэл биш дээ. Хүнд айгүй амархан гоё мэдрэмж төрүүлдэг байхгүй юу? Гэхдээ энэ нь хэтрүүлэгтэй байх юм бол хүний амьдралд амар олон муу үр дагавартай. Чамд хоолноос өөр гоё мэдрэмж төрүүлдэг бас муу үр дагаваргүй тэр зүйлсийг жагсаагаад бичих. Тэнгүүд дараа нь ингээд хэтрүүлж идэх хүсэл төрөөд ангууд тэр жагсаалтаа хараад би яг одоо энэ зүйлийг хийж болох юм байна гэдэг сонголтыг хийх боломжтой болно гэсэн үг. Бидний тарих биш үү? Цаанаасаа ингээд допамин хүсээд идэг байхгүй юу? Хүний бие физиолог байнгын тэнцвэртэй байдлыг ингэж олж авахыг хичээдэг байхгүй юу? Тэгэхээр тархины допамин хит ихсчих юм бол тарих буцаагаад доошлуулах арга хэмжээг авдаг гэсэн үг. Хэтрүүлж идсэний дараа допамин буурангууд хідүүлээ дахиад хэтрүүлж идмээр санагдаад байна гэсэн үг. Тэгэхээр дахиад ийм чөтгөрийн тарихт орчин. Зарим зүйл хүний тархинд хэтэрхий их допамин ялгаруулангуудаа дараа нь допаминыг хэтэрхий их бууруулдаг гэсэн үг. Тэгэхээр тухайн зүйлийг хийсний дараа хүний сэтгэл санаа тавгуутна. Гэхдээ зарим зүйлийг хийсний дараа сэтгэл санаа гоё хэвээрээ байдаг. Жагсаалтан дээрээ юу бичих вэ гэдг нь 100% мэдээж чамаас шалтгаална. Гэхдээ би нэг хэдэн санаа өгье.
Бүжиглэх заавал эвсэлтэй байх албагүй. Хоёрт нь ямар нэгэн зүйл хийж бүтээх, заавал ажилтай эсвэл заавал мөнгөтэй холбох албагүй. Зүгээр л өөрийнхөө сонирхолтой холбоо. Ямар нэгэн урлагтай холбоотой зүйл хийх. Зурж болно, зохиол бичиж болно, дуулж болно, бүжиглэж болно. Гэртээ кино үзэж болно, дуу сонсож болно, юу ч хийж болно. Дасгал хөдөлгөөн. Заавал турах зорилгоор биш, зүгээр л биеэ эрүүл чирэг байлгах зорилгоор. Йог. Заавал сонголттой болох зорилгоор биш, гэхдээ өөрийгөө дотоод хүнээ илүү таньж мэдэх зорилгоор. Өөртөө шин зүйл заажуулж гин. Бусад хүмүүст шин зүйл заажуулж гин. Шинэ орцоор хоол хийх, гоё ном унших, унтах, тэмдэглэл хөтлөх. За дөрөвт нь EFT tapping. За би болохоор YouTube-ээс Brad Yates гэдэг энэ хүнийг үздэг. Энэ бол үнэхээр үр дүнтэй. За бараг хамгийн үр дүнтэй арга байсан гэж хэлэхэд бол миний хувьд хийсдэггүй. Энэ техникийг заавал ингээд хэтрүүлж идэх энэ зуршлаасаа салахын тулд ашиглах ёстой гэсэн үг биш. Ашиглаж болно. Гэхдээ маш олон өөр асуудлуудыг шийдэхэд бас ашиглаж болдог. Жишээ нь өөртөө итгэлгүй байдал, сэтгэлийн шарах, уур уцаар, өөртөө эргэлзэх, ямар нэгэн зүйл хийхээс айх айдас гэх мэт эдгээр асуудлуудыг бас шийдэхэд амар тусалдаг. Тавт нь би хэд хэдэн хоолны дуршил бууруулах аргыг хэлж өгье. Нэгт нь өглөөний хоол. Өглөө өөрт чинь шаардлагатай байгаа шим тэжээлийг авахгүй байвал оройн хэтрүүлж иддэг байхгүй юу? Гэхдээ өглөө юу идэх нь айгүй чухал. Өглөө шууд сэрээл ингээл сахар, нүүрс ус өндөр тийм юм идчихвэл өдөржингөө өлсөх мэдрэмжтэй байгаа л байна. Харин уураг эслэгээр баялаг өглөөний хоол идчих юм бол чи өдөржингөө нэг амар өлсгөө. Хоёрт нь ус сайн уух. За энэ ус уух гэдэг зүйлийг бүр ингээл хүмүүс залхахтал хэлдэг штэ. Гэхдээ энэ яг үндэ үнэн баггүй юу? Хүмүүс заримдаа өөрийгөө өлссөн байна гэж андуураад идэг. Зүгээр л яг үндэ цангацсан байдаг. Гуравт нь тогтмол цагт хоолоо иддэг байх. Өглөөний хоолоо заримдаа идээл, заримдаа идэхгүй. Өдрийн хоолоо заримдаа 1 цагт, заримдаа 5 цагт иддэг ч юм уу. Энэ бүх зүйл нь штэ. Хүний өлсөх гормоныг айгүй ихсэгжээдэг. Харин цатгалан мэдрэмж өгдөг тэр гормоныг юу ихсэгдэг вэ гэвэл тогтмол цагт хоолоо идэх. За ингээд бичлэгээ дуусгая. За тэгээд энэ хэтрүүлэн идэх гэдэг энэ зүйлтэй тэмцэж байгаа хүмүүстэй гэж хэлэхэд энэ зуршлыг хаях 100% боломжтой. Чи багаасаа хэтрүүлж иддэг байсан ч хамаагүй, чиний удам тархалттай байсан ч хамаагүй, ямар ч нөхцөл байдалд байсан энэ хэтрүүлэн идэх гэдэг энэ зуршлаас чи 100% салах боломжтой.